Интернет банкар, дижитал цалингийн зээл авах заавар. Ийг боломжтойг имэн вебсайтад нэвтрэн зээл дижитал зээлсис рүү орно. Та өөрийн хувийн мэдээллийг шалган, өөрчлөгдсөн тохиолдолд засаг товчдоор даран мэдээлэл шинжилэн үргэлжлүүлнэ. Зээлийн дүн болон бусад нөхцлүүдийг сонгож зөвшөөрөл авах хэсгийг идэвхжүүлэн үргэлжлүүлэх товчдоор дарна. Таны банкнд бүртгэлтэй гаруцны дугаард 6 орнтой 1 удаагийн код ирэх ба ирсэн кодыг оруулан баталгаажуулах төвчдөр дарна. Зээлийн мэдээллийн хянан үргэлжлүүлэх төвчийг дарна. Зээлийн үйлчилгээний ерөнхий нөхцөлтэй танилцсны дараа батлах нууцыгэ оруулан баталгаажуулна. Зээлийн тооцоол хийгдсэний дараа зээлийн шийдвэр таны бүртгэлтэй гаруцны дугаард мессежээр илгээгдэнэ. Таны зээлийн хүсэлт амжилттай болсон тохиолдолд дижитал зээл, зээлийн төлөв хэсэгт шийдвэр баталгаажуулах төлөвтэй болно. Зээл олголт хийхдэг данс болон зээлийн төлөлт хийх өдрөө сонгон баталгаажуулах товчийг дарна. Зээлийн гэрээг уншиж танилцаад батлах нууц үгээ оруулан баталгаажуулснаар зээлийн олголт амжилттай хийгдэнэ.